Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргье. За, ерөнхийдөө улс орны хэмжээнд өнөөдөр ямар байдлаар ажиллаж байгаа гэдгийг сая нэлээд тодорхой ярилцсан учраас орон нутгад байгаа асуудлууд дээр хандаж хэд хэдэн асуултууд асууя. Захуу аймгийн хувьд аслагдсан ийм одоо аймаг байгаа. Өнөөдрийн байдлаар эрүүл мэндийн салбар дээр ялангуяа эмнэлэг дээр бол энэ бэлэн байдлын хангалт бол муу байна. 70,000 хүн амтай энэ аймаг дээр өнөөдрийн байдлаар 1000 ширхэг нэг удаагийн онцлоор байгаа. За тэгээ сайн дураараа шинжилгээ өгч байгаа хүмүүст бол боломжгүй, халдвар илрээгүй бол энэ онцлоорт бол хүрч болохгүй гэсэн ийм чиглэл өгсөн байж байгаа юм байна. Тийм учраас энэ аймгийн хэмжээнд 16 нэр төрлийн хамгаалалт хувц хэрэгслийг өнөөдрийн байдлаар 2-7 хоногийн нөөцтэй хийж гин. Энийг ядаж нэг сарын нөөцтэй болох асуудлыг яаралтай шийдэж өгөөч. Тэгээд COVID-19 өвчний үед хэрэглэгдэх чухал шаардлагатай эми нөөц тутагтай байгааг бас шийдвэрлэж өгөөч. Энэ эмнэлгийг хизээ энэ хэрэгслүүдээр яг бүрэн хангах юм бэ? Энэ тал дээр асуулт байна. За мөн энэ хөгжлийн хөл хорионоос болоод хүн төлбөрийн хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эмнэлгийн хүрэлцээ хангамж хөнгөлөлт тал дээр эрүүл мэндийн яам яг юу хийж байгаа вэ? Сүүлийн үеийн мэдээлэлээр энэ Дипекан Хроно гэдэг им хөнгөлөлтийн эмийн чагсаалтаас хасагдсан нь энэ эмийг худалдаж авч чадахгүй байдал төрөд байгаа. Энэ нь бол яг одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэд унал таталтын эсрэг им байсан. Тэгээ энийг одоо ер нь хаанаас яаж авах вэ? Яаж зохицуулах вэ гэдэг асуултууд нэлээд ирж байна. За хоёрдугаарт нь энэ халдвар тархаагүй аймагуудад сум хоорондын хөдөлгөөнийг баг багаар нэх боломж байгаа юу гэдэг асуултууд нэлээд ирж байна. Иргэдээс яагаад гэвэл энэ сумын төвөөс хөдөө рүү гарч ичээ бэлддэг байдал орон нутгад бол түгээмэл байдаг. Энэ ичээ бэлтгэхэд бас энэ хот орон нутгад хот суурин газар энэ сурч байгаа оюутнууд руугаа бас энэ хоол хүнс явуулмаар байна гэсэн ийм одоо хүсэлтүүд ард иргэдээс ирж байна. За энэ тал дээр бас хариулт авъя. За дараа нь энэ хүн За Содбаатар сайд 80 дугаар мөрөө асуулт нэрлэнэ. Захуу аймгийн тухайд бас жоо хөндлөлтэй асуудлууд байгаа. Ягд өгөхөр иргэдийн хорон шинээр байгуулагдаад удирдлагууд нь бүрэн тавигдаагүй байна. Энэ чиглэлээр хэрэглэх газар дээр бас үүрэг чиглэл өгж Захуу аймгийн хорлыг иргэдийн хоногт ихээр шуурхалах шаардлагатай байгаа гэдгийг бас хэлье. Ер нь бол Захуу аймагт бид нар өнөө өглөөний байдлаар дахиад нэмэлтээр 2,000 ширхэг төргөн онцлогийг явуулсан байгаа. Ер нь энэ яг голомтлж гараагүй байгаа халдвар гараагүй байгаа аймагуд дээр бол бид нар тандан судалгаа байдлаар яг тандан судалгааны эмнэлгийн одоо тэр аргачлал зааварчилгааныхын загуу иргэдийг одоо шинжилгээнд хамааруулж тандан судалгаа байдлаар авж байгаа. За яг голомтлж гарсан байгаа газрууд дээр илүү хүч тавьж ойр холын хавдлыг, дам хавдлуудыг одоо энэ юунд чинь хамааруулах энэ ажиллагааг эхний ээлжинд зохион байгуулж голомтынхоо хүрээг хөмөх ажлыг хийж гинэ гэж хэлж болно. Хатуу хөл хорионы хөл хориотой байгаа бүх нийтийн бэлэн байдлын зэрэгшилцээ энэ үед хамаагүй битүү хөдөлгөө гэж хэлэж гэж би ард иргэдээс өгсөж байгаа. Хүний амьдрал баян болохоор янз бүрийн ажил төрөл байгаа тэр иж хоолны асуудлаас эхлүүлээд. Тэгээ эн чинь өөрөө эргэд эрсдэл дагуулад байгаа юм аа. Тийм учраас одоо альва одоо энэ 14 хоногдоо бид нар энэ голомтын хөмж авч авахын төлөө ажиллаж байна. Энэ одоо голомтын хөмж авах үед янз бүрийн одоо санал санаачлал гаргасан тийм хөдөлгөөнүүд юу битээ хийгээч л гэж хичээнгүлэн одоо хэлж хүсэж байгаа юм аа. Ер нь бол бид бүхэн маш олон одоо зүйлүүдээр бол саналууд иргэд аж ахуйн нэгжүүдээс ирдэг. Тэр нь зохицуулаад явах юм бол энэ өвчнийг алдах магадaltaй. Тийм учраас энэ одоо мэрэгчлийн хүмүүсээ хэлж байгаа зөвлөмжийн дагуу энэ хатуу хөлөөрөө барьж олон орнд дэлхийн олон орнд одоо хамгийн үр дүнгээ өгсөн энэ арга болох энийг баримтлаад ажиллаж чадвал бид нар бас энэ одоо голомтой хумид авчих боломж харагдаж байгаа гэж ойлгож байгаа. Ард иргэдийн хувьд бол маска зөөж, халдвар хамгааллын дэгдмээ барьж, гэрээсээ сайлуулах гарахгүй байх юм бол 50 байж болно. Аль болох 50 байхыг бас хилж ийн ер нь бол улсын онцгой хүмүүс засгийн газрын төвшөнд бид нар За баяр цагаан гүшүүний минут тодруулъя. За сүүлийн асуултаа тэгвэл асуучья. Энэ хүчирхэлийн эсрэг дуудлага багассан гэдэг нэ ганцхан Монгол төдийгүй бус бус орнуудад ч гэсэн яг энэ хөл хорионы үеэр бол дуудлага багасдаг.
энэ нь бол хүчирхийлэл далд хэлбэрт орж байгаагийн одоо илэрлээ гэж үзэж байна. Тэгэхээр үүнийг одоо илрүүлэх тал дээр хөдөлмөр хэмжээ хамгаалалт яам ямар арга хэмжээ авч байна вэ? А энэ үнэхээр хүчирхийлэл нь багасад яа нүү эсвэл дуудлага өгөх боломжгүй байдалд байгаа юм уу гэдэг дээр та нарт мэдээлэл байна уу? За энэ архиг хорж байгаа үед бас энэ стрессийн түвшин бол өндөр байдаг аа. Архи ууж чадахгүйгаас болоод гэр бүл үр хөвгдүүд рүүгээ бас юм стрессээ гаргах ийм одоо үзэгдэл бол маш их байдаг. Энэ дээр урьдчилан сэргийлэх ямар арга хэмжээ авч байна вэ? Хөдөлмөр хэмжээ хамгааллын. За 95 хөдөлмөр нийгмийн хамгааллын цаад 2020 харуулна. Баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. За улс даяар 20 төр хамгаалах байр 15 нэг цагийн үйлчлэгэнд одоогийн байдлаар 116 хүн хамгаалагдаад байж байна. За нийт орны багтаамжууд бол 367 байдаг. За дуудлагын хувьд бол яг одоо ерөөхдөө өдөрт нэг 400 гаруй дуудлага хүлэн авч байна. За өчигдрийн хувьд бол дуудлагууд нэлээд гүн нэмэгдсэн. Яг гэвэл бид одоо хүнс тэжээлийн дутагдлалд орж байгаа хүмүүсийн мэдээллийгч гэсэн одоо хүүхдүүдийн мэдээллийг 108-аар дамжуулж илгээнэ үү гэсэн идэвхжүүлэлтийг хийсэн. За дээрэс нь хэрсүү гурвалжин гэдэг одоо цагдаагийн ерөнхий газар, ус сувгийн газар, дэлгүүрийн худалдагчид, за юуны ган жавхлан бид нар бүгдээрээ одоо ингээд нийлээд хөршийн холбоо, худалдагч, худгийн одоо ус түгээгч нар одоо бас яг мэдээллийгч байх ёстой юм а, хүчирхийллийн эсрэг одоо бас хамт ажиллах ёстой юм а гэд 108 109 одоо энэ утсаар мэдээлнө үү, хамгаална уу, одоо бас одоо нүд чих болно уу, хамтдаа одоо хүүхэд болоод эмэгтэйчүүдийг хамгаалъя гэсэн одоо айныг бас ивлүүлсэн байгаа. За тэгээд архиг бол аль болох худалдаалахгүй байх нь зүйтэй гэдгийг бол уриалж байна. Баярлалаа. За одоо улсын хурлын эрхэм гүшүүн Бэсэн Болооны Бэсэн гүшүүн асуулт санаа. Бичгээр асуулт хариулсан байна. Аа за Бэсэн гүшүүнд байна. За Бэсэн гүшүүн. Сонсож байна уу? Сонсож байна.